Насан туршийн боловсролын үндэсний төв үзүүлж байна. Цаасан оромго буюу Кюлэн урлаг нь кюл буюу шувууны үүд гэсэн үгнээс гаралтай. Уг урлаг 14-р зууны сүүл, 15 дугаар зууны эхээр Японоос Европт түгэн дэлгэрчээ. Дундад зууны Европын язгууртнууд цаасан ороомог болон шувууны үдний ирмэг үзүүрийг нь алттан гайхалтай энгэрийн зүйлт хийдэг байжээ. Эдгээр зүйлт гоёл нь алт, үнэт эрдэнээр хийсэн мэт тансаг харагдолдог байна. Харамсалтай нь цаас хэврэх тул эдгээр гайхамшигт бүтээлүүд өнөөг хүртэл хадгалагдан ирж чадаагүй ажээ. Гэвч цаасан ороомгийн арга нь өнөө хүртэл уламжлагдан ирсэн бөгөөд Баруун Европ, Англи, Германд энэ урлал хобби болон хөгжсөөр байна. Хийж сурахад бол амархан. А гэхдээ энэ урлаг нь болохоор нөгөө дээр үеэсээ уламжлагдаж ирэхдээ үндсэн хийх арга техник нь бол яг тэр чигээрээ уламжлагдаж ирсэн хялбархан урлаг. Хүн сурахад их амархан. Энэ урлаг Азийн орнуудад түгэн дэлгэрснээр жинхэнэ хөгжлийн замдаа орсон гэж болно. Өмнөд Солонгост цаасан овоорт урлагийн нийгэмлэг гэж байдаг. 15 дугаар зуунаас цаасан ороомог нь урлаг хэмээн тооцогдох болж 19 дугаар зуунд хадагтай нарын гол сонирхол татсан зүйл болон хувирч 20 дугаар зуунаас мартагджээ. Харин 20 дугаар зууны сүүл үеэс дахин сэргэж Английн гүнж Элизабета түүгээр үйл урлах болсон бөгөөд түүний олон бүтээл Виктория, Альбертын музейн сан хөмрөгт хадгалагдаж байгаа юм. За, энэ урлагийг бол зөвхөн эмэгтэйчүүд сонирхоод зогсдоггүй, эрчүүд бас сонирхдог. А мөн нас хүйс харгалзахгүй хэн дуртай нь бол хийж үзэж сонирхож болно. Хийх чадвар хэнд ч гэсэн байж болно. За, энэ урлагийг сонирхон судалж хийж үзснээр хүн чөлөөт цагаа зөв боловсон өнгөрөөнө, а урлагийн бүтээлээс таашаал авна, өөрийнхөө хийсэн бүтээлээр бахархах давуу талтай байдаг. Цаасыг ороох маягаар дуртай хэлбэртээ оруулж гоёмсог чимэглэл, 3D ханын зураг хийж болдог. Ихэвчлэн өнгийн цаас ашиглаж хийдэг ба цагаан цаасаар хийгээд шүршдэг будгаар ч будаж болно. Кюлэн урлагийг эзэмшихийн тулд цаас ороох техникийн анхны мэдэгдэхүүнийг сураад авахад л хангалттай бөгөөд цаашид уран сэтгэмжээ ашиглаад дуртай зургаа бүтээж болдог. Хүн цаасыг ер нь нэг тийм тоомжиргүй ханддаг боловч зөвхөн цаасыг ашиглаад ханын чимэглэл хийх тэр 3D чимэглэл хийж болдог. А жишээл биет бүтээл хийж болдог. Ваар, сав, декупаж урлал гээд л янз бүрийн урлал үүсдэг. А тэр бүгдийг хийж үзснээр цаасыг бол хүн амилуулж чаддаг байна. Квилингийн цаас нь нягт байх ёстой. Өөрөөр хэлбэл хамгийн багадаа 60 г нягтаршилтай байна. Эс тийхвээс нямбай ороогдохгүй, хэлбэрээ барихгүй. Цаасан урлалын зарчим нь маш энгийн. Шүвэг эсвэл нэхэмлийн зүй, шүдний чигчлүүрийг ашиглаж болох боловч бага насны хүүхдэд дууссан үзгэм бал тохиромжтой. Эхлээд юу хийх вэ? Кюлэн буюу цаасан ороомог урлагийг хийхэд хамгийн нэгдүгээрт гол түүхий эд нь өнгийн цаас. Хятад буюу Солонгосоос оруулж ирдэг өнгийн энэ бэлдсэн ийм бэлэн цаас байж ашиглаж болно. А манайд ийм бэлэн цаас бидэнд байхгүй бол А4-ийн цаасыг зүсэн ашиглаж болно. За, А4-ийн цаасыг ашиглахдаа бид хийх гэж байгаа зүйлдээ тохируулаад өргөнийг 0.2-оос 0.7 мм-ээр зүсэж хэрэглэж болно. А гэхдээ энийг зүсэхдээ цаас зүсэгчийг ашиглах буюу төмөр шугам цаасны хутгийг ашиглаад бэлдэж болно. Ороомог хийх зүй маань зориултын. Үзүүртэй хоёр салаат, цаас хавчуулах зориултын хоёр салаатай төмөр зүү байдаг. Танд зориултын зүү байхгүй тохиолдолд чүдний чихэрлүүр, балны гол зэргийг ашиглаж болно. За мөн танд оромгоо наах цавуу, цаасаа хайчлах хайч, хуйлбарын хавтанг хэрэглэж болдог. Хуйлбарын хавтан байхгүй тохиолдолд ийм шугамыг ашиглаж болно. Цаасан ороомгийг хийхэд үндсэн элементүүд гэж байдаг. Эхлээд ороохдоо зүүнийхээ завсар хэсэгт цаасныхаа үзүүрийг хавчуулаад за тэгээ ороож эхэлнэ. Эхлээд хатуу ороомгийг бэлдэж үзүүлье. За ийм бэлдэц болно. Энийг бол хатуу ороомог гэж нэрлэнэ. Сул ороомог бэлдэж үзүүлье. Мөн зүүнийхээ үзүүрт цаасаа хавчуулаад орооно. За ороосныхаа дараа би зүүгээ сугалж аваад хавтангийнхаа диаметрийг ашиглаад ороомгоо суллаж өгнө. Энийг бол сул ороомог гэж нэрлэнэ. Түрүүнийхээ сулласан ийм бэлдцийг хоёр талаас нь хавчлаа нүд хэлбэрт оруулж болно. За мөн дусал хэлбэрт оруулж болно. Нэг талыг хавчаад нөгөө талын хэвээр нь үлдээнэ. За мөн дусал хэлбэрт оруулсныгаа муруйлгаад муруй дусал хэлбэртэй болгож болно. За мөн үүнчлэн өөр хэлбэр дүрсэнд оруулж болно. Хийх бэлдэцтэй тохируулаад хэлбэрээ сонгож болно. За бэлдсэн бэлдэцүүдээ ашиглан дүрс бүтээхдээ хөөсөнцөр хавтан ийм тусгай зориултын зүү ашиглаж болно. Хийж үзүүлье. Хамгийн нэгдүгээр нүд хэлбэрт оруулсан дүрсээ хоёр үзүүр дээр нь хавтан руугаа хатгаж тогтоож өгнө. За дараа нь дусал хэлбэрт оруулсан муруй дүрсээ тогтоож нааж өгнө. 2-3 минутын дараа цавууг нь хатсаны дараа зүүнүүдээ салгаж аваад ийм дүрс бий болгоно. Хүссэн фоноо та ашиглаж болно. Үүнд обой, өнгийн цаас, за сэтгүүлийн зураг, даавуу зэргийг бол ашиглаж болно. Би энэ удаа өнгийн ийм хатуу цаас ашиглахаар бэлдсэн байгаа. За үүн дээрээ бид түрүү бэлдсэн деталуудаа бэлдэцүүдээ байрлуулж үзье. Гэхдээ яаж байрлуулахаа бас бид өөрсдөө сонгоно. За дэвсгэр цаасан дээрээ деталуудаа байрлуулахдаа дизайныг сонгоод байрлуулж үзснийхээ дараа за байрлуулж үзээд дараа нь сайхан цавуугаар нааж бэлэн болгоно. Квиллинг нь зөвхөн цаас ороох төдий зүйл биш юм. Энэ бол урлаг, Бас олон давуу талыг өөртөө агуулдаг хичээл юм. За, энэ урлагийг сурснаар ер нь хүний өөрийнх нь гоо зүйн мэдрэмж нь дээшлэнэ, а мөн гарын ур чадвар нь нэмэгдэнэ, бүтээл сэтгэлгээ нь сайжирна. За, тэгээд нягт нэм бай, тэвчээртэй, за эхэлснээ дуусгадаг чадвар суулгадаг урлаг. За, ер нь эцэг эхчүүддээ хандаж хэлэхэд хүүхдээ энэ урлагт сургаснаар хүүхэд маань тэвчээртэй, хүүхдийн хамгийн бүтээл сэтгэлгээ хөгжинэ. А хүүхэд хийсэн бүтээлээрээ бахархдаг болно. За, нягт нэм бай болно. За, урлагийн таашаал авч мэдэрдэг, а хийсэн ажлаа дуустал нь хийх тэвчээртэй болоод тэрнийгээ бахархаж өөрөөрөө бахархах сэтгэл төрдөг. Тийм чадвар төлөвшдөг байна хүүхдэд. Цаасан урлал хүүхдийн хөгжилд хэрхэн нөлөөлдөг вэ? Квилэн урлагийг суралцаж байгаа хүүхдэд ямар өөрчлөлт, зөв хэв шинж тогтдогийг Солонгосын багш судлаачид ийнхүү ангилж тогтоосон байна. Үүнд дүрслэх урлагийн чиглэлээр орчин тойрныхоо бодит байдлыг уран сайхнаар харна, хүүхдийн өнгөний мэдрэмж хөгжинэ, бүтээлч чадварт сургана, гоо сайхны мэдрэмж хөгждөг, хүүхэд хэний ч шахалт шаардлагагүйгээр бүтээнэ. Өөрийн ажлын үр дүнг амархан харж болдог. Түүгээрээ бахархаж чаддгаараа онцлогтой. Математик сэтгэлгээний хувьд орон зайн дүрслэл, хийсвэр сэтгэлгээ хөгжинэ. Тоолох чадвар сайжирна. Хавтгай зүйлээс эзэлхүүнт биет зүйлийг бүтээж байдаг. Хүүхдийг анхааралтай болгон хүмүүжүүлж байдаг. Хэлбэр дүрс ялгана. Хэмжигдэхүүний тухай ойлголт эзэмшинэ. Өнгө ялгах чадвар сайжирна. Биеийн хөгжлийн хувьд хүүхдийн гар хуруу, сарууны жижиг булчингуудын хөдөлгөөнийг сайжруулж, уян хатан хөдөлгөөний эсэлттэй болгодог. Нүд гарын урыг хөгжүүлж байдаг. Зан чанарын хувьд тэвчээртэй, хамтч, тусч, цэвэрч нян бай, ажиллаж хичээнгүй гярхай болж төлөвшдөг байна. Та хүүхдээ сургаж болно, а өөрөө ч сурч болно. А хэрвээ суралцахыг хүсвэл харьяа дүүргийнхээ насан туршийн боловсролын төвүүдээр хандаад мэдээлэл зөвлөгөөг авч болно. Та манай Баянгол дүүргийн насан туршийн боловсролын төвөнд хандан энэ квиллинг гэх цаасан ороомог урлагийн сургалтанд хамрагдаж болно, зөвлөгөө мэдээллийг авч болно. А манай үүд хаалга та бүхэнд үргэлж нээлттэй байх болно.